Төрийн алба хааж байгаад үндэслэлгүйгээр ажлаас чөлөөлөгдсөн нь шүүхээр тогтоогдсон иргэд хуулиар олгогдсон эрхээ эдэлж чадахгүй байгаа. Тодорхойлбол хөдөлмөр нийгмийн хамгааллын сайдаар ажиллаж байсан номтой баяр тушаал гарган 17 мэргэжил сургалт үйлдвэрлэлийн төвийн захирлыг ажлаас чөлөөсний 6 нь шүүхээр ялалтыг байгуулжээ. Гэвч тэд ажилдаа эргэн орж чадахгүй өнөөдөрт хүрсэн байна. Энэ асуудлаараа манай сэтгүүлч анх цул Улаангом политехникийн коллежийн захирлаар ажиллаж байгаад халагдсан эргэн бат тогтохдоо ярилцсныг одоо урья. Тэгэхээр нийгэмд шүүгийн шийдвэр гүйцэтгэх газар хөлзөө яам энэ хууль биелүүлэх талаар Чинзүрэг сайдаас дөрвөлт арга хэмжээ авч хариу авч чадахгүй байгаа учраас яалтчгүй шүүгийн шийдвэр гүйцэтгэх тухай хуулийн 128 дугаар заалтын дагуу засгийн газрын хуулинд нуруулахаас уйлахгүй болж байна. Тэгэхээр манай салбараас зөвхөн 3 хүн байна. Бусад салбараас ингээд байна л да нийтдээ Чинзүрэг сайдтай холбоотой 12 хүн явж байгаа юм. Яг шүүгийн шийдвэр ингээд гарцсан ажилдаа томдолттой холбоотой ингээд 12 хүн явж байгаа юм. За тэр нь одоо ямар албан тушаал. За энэ бол ер нь хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны сайдтай холбоотой агентлаг хилцсэн хүмүүс явж байгаа. Жишээлбэл энэ хөдөө орон нутгийн Сүхбаатар, Баян үйлгийн, Говь Сүмбэр, Сонгой хайрхан дүүрэг тэгээд нийгмийн даатгалын газруудтай холбоотой ингээд нэр бүхий 12 хүн ингээд одоо хүртэл шүүхийн шийдвэр биелэхгүй ингээд яваад байгаа юм. Энэ хүмүүс харин яаж хөөцөлдөж ямар шугамар болж байгааг би сайн мэдэхгүй байна. Бидний хувьд бид гурван хувьд бол яг бүгдээрээ нэг зорилготойгоор ингээд шүүхийн шийдвэр биелүүлж өгөөч гэдэг асуудлаар хандж болох газар хандж аваад эцэст нь одоо ингээд танаа сайтад бас мэдээлэл өгөөд нийт цацын одоо Чинзүрэг сайдын чихэнд хүрэх байх гэж найдаж байна. За энэ шүүхийн шийдвэрийг биелүүлэхийн тулд одоо тэр их бүхий байгууллага шүүхийн шийдвэр гүйцэтгэх ерөнхий газар гэдэг газар уг нь ингээд ажиллаад байна. Болохгүй байна тийм. Гэхдээ үүнтэй холбогдуулаад одоо төрийн бусад байгууллагууд руу хандсан байна шүү дээ. Энэ хандсан олон байгууллагуудаас одоо та бүхний өөрсдөө асуудал байж гэдэг юм уу те буцааж албан тушаалд томилох боломжгүй юм а гэж үзсэн ийм байгууллага байна уу? Байхгүй. Энэ байгууллагуудаас бүгд рүү нь одоо бүх байгууллагууд хандсан байна уу? Бүх байгууллагад хандхад бүх байгууллага цаашаа хөдөлмөр нийгмийн хамгааллын хаалт бичиг явуулсан байдаг. Энэ хүмүүс бол хууль зүйн төсөлтөөр мэрж нэг хуулийн шүүхийн шийдвэр биелүүлж хуулийг мөрдөж энэ хүмүүсийг ажилд нь аваа гэдэг ийм л шаардлагыг бусад төрийн болон иргэний нийгмийн байгууллагууд гэж байгаа. Одоо жишээлбэл хүний эрхийн комисс гэтэл эдгээр хүмүүсийн хөдөлмөрлөх амьд явах эрхэн зөрчигдөж байна гэдэг асуудал яригдж байгаа. За тэгэхээр одоо нөгөө хуулиас давсан албан тушаал байгаад байна шүү дээ. Тийм байна. Одоо тэгэхээр ер нь яг дараачийн арга шат одоо юу байна? Одоо дараагийн арга шат нь гэвэл бид нар бол энэ хуулийн гаргалгаагаар л яваад байгаа л да. Ямар нэгэн улс төрийн акц гаргахгүй чинь тийм хийхгүй. Юу ярьж ийм нөхөр одоо тэр засгийн газрын хуралдаанд л оруулж өгөөч ерөнхий сайдын чихэнд хүргэж өгөөч гэж. Яг бол ерөнхий сайд нэг сайхан ярьж байгаа шүү дээ тийм ээ. Бүгдээрээ хуулийн өмнө тэгш байна, хуулийг биелүүлнэ, хуулийг мөрдөн, хуулийг хэрэгжүүлнэ гэл ингээд л дээгүүр лооцсон яриад байгаа шүү дээ. Тэгэхээр өөрийнх нь танхимд байгаа засгийн газрын гишүүн ингээд шал өөр зордохтой хууль биелүүлэхгүй, хуулийг бодондоо гიშгээд ингээд яваад байхаар засгийн газрын тэргүүнд засгийн газрын гишүүн хоёрын ам ажил ингээд зөрөөд байгаа байхгүй. Тэгэхээр ерөнхий сайд нь хэрвээ энэ бичлэгийг болж харддаг бол таны засгийн газар дотор бас хууль биелүүлдэггүй хуулиас явсан юм сайд байна л гэж би хэлэх байна. За одоо таны хувьд одоо ажилласаа чөлөөлөлтөд ер нь ямар хугацаа өнгөрч байна? Энэ хугацааны одоо ажилгүй байх цалинг бол ойлгох ёстой. Хуулиараа сая та хэллээ цалинг олгосон гэдэг юм яамнаас ярьдгаа гэж. Ер нь хэдэн сарын цалинг яаж олгосон юм? Ингэсэн 2018 оны 2 сарын 1-ний дав залтах шатны шүүхийн хурлын дараагаар гүйцэтгэх хуудасаар тэр анх шатны шүүхээс захиргааны иргэн шүүхээс нэг тодорхой тооны мөнгөнд дүн тогтоосон юм. Нэг хүнд ажлын хугацааны салбарт хэдэн төгрөг болгоно гэх. Тэгээд тэр нь болохоор 17 оны 1 сарын 5-ны өдөр би халагдсан. 1 сарын 5-наас 11 сарын 21 хүртэлх өдрийн цалин байгаа. Тэр нь ингээд шүүхийн шийдвэр гүйцэтгэхээр яваад 18 оны 7 сарын 11 өдөр би авсан байдаг. Бүтэн жилийн дараа. Одоо үндсэндээ 17 оны 11 сарын 21-ээс хойш нэгч төгрөгийн цалин аваагүй л болж байгаа л да. Тэгээ шүүхийн шийдвэр гарсан боловч одоо хууль зүйн яам дээр сайдын багцад энэ төсвийн зардал байхгүй байна гэдэг. Эх оны 20 оны төсвөд сууна гэдэг ингээд бүлээгдсэн. Ингээд байж байгаа юм. За энэ төрийн алба хаагчдын буруутай шийдвэрийн улмаас одоо улсад учирсан хохирол гэж бол маш их мөнгөнд дүн яригддаг. За өнгөрсөн жилийн 5 дугаар сард одоо нэгэн хуульчдын одоо
хамтарсан юм хуульчдаас судалгаа хийж гаргасан байдаг. За тэр судалгаан дээр юу гэдэг вэ гэхээр буруутай шийдвэр гаргасан төрийн алба хаагчдын улмаас улсад одоо 38 тэрбум төгрөг 2018 оны 1-ээс 7 сарын хооронд 38 тэрбум төгрөгийн хохирол учирсан байна гэдэг ийм шийдвэр гарсан байдаг. За энэ шийдвэрийг хуулиараа бол яах ёстой вэ гэхээр буруутай шийдвэр гаргасан этгээд төлөх ёстой хувьяасаа. Гэтэл энд одоо Чинзориг сайд одоо буруутай шийдвэр гаргасан Номтой Баяр болчихж байна тийм үү? Номтой Баяр сайд буруутай шийдвэр гаргасан гэдгийг шүүх тогтоосон байна. За гэхдээ энэ хоёр хүний мөнгөний төлбөрийг Номтой Баяр одоо сайд төлж өгнө үгүй юу гэдэг бол одоо маш том асуудал. Яагаад тэгэхээр энэ хүмүүст цалингүй байсан цалинг нь одоо төлж байгаа тэр мөнгө бол иргэд бидний татварын мөнгө байдаг. Тэгэхээр энэ татварын мөнгө буруу шийдвэр гаргасан хүмүүсийн өмнөөс төлөгдөх ёсгүй. За буруу шийдвэр гаргасныхаа төлөө тухайн албан тушаалтнууд хувийн хөрөнгнөөсөө төлөх ёстой хууль уг нь Монгол улсад бий. За тэгэхээр Номтой Баяр сайд 12 одоо энд яригдж байгаа тухайлбал 12 хүний одоо цалингүй байх мөнгийг Номтой Баяр сайд төлсөн үү гэдэг асуудал эхний асуудал болж байна. За хоёрдугаар асуудал хуулиас давсан ийм төрийн сайд байна гэдэг асуудал байна. За ер нь бол Чинзориг сайдтай холбоотой асуудал сүүлийн үед маш их яригдж байгаа. Үйлдвэрлэл урлагийн политехник коллежийн захиралд аваад байгаа гэж хүн одоо багш нарыгаа дарамтлагдаг, ажлын байрны байнгын дарамтд байлгадаг, мөнгө төгрөг хураадаг ийм асуудал бас байгаа. Чинзориг сайдын даалгавраар зодог шуудаг оюутлахаар багш нарыгаа хандсан зэрэг ийм асуудлууд бол байдаг. За тэгэхээр одоо бас салбарын сайд нь энэ асуудалтай хяналт шалгалт хийж хуулийг хэрэгжүүлэх шаардлагатай байна гэдэг ийм одоо ярилцлага эндээс гарч байгаа. Учир нь энд бол одоо шат шатны шүүхийн болоод холбогдох төрийн байгууллагуудын одоо алтан бичгээр ийм ярилцлага маань баталгаажж байгаа нь үзэгчтэй. За тэгэхээр бид бас үргэлжлүүлээд Чинзориг сайдаас болоод тухайн үед одоо буруутай шийдвэр гаргасан Номтой Баяр нараас энэ асуудлыг үргэлжлүүлээд тодруулаад өсгөх болно. Манай улс харт тамхи дамжуулагч орн байсан бол одоо хэрэглэгч гэх статустай болжээ. Тэр хэрээр харт тамхины төрлийн бодис хэрэглэж байгаа худалдан борлуулж байгаа этгээдүүд цагдаагийн байгууллагад баригдсаар байгаа. 8 дугаар сарын 30-ны өдөр 27-оос 29 насны хосууд мансуурсан байдалтай амиа алдсан хэрэг гарсан байна. За 2 хүн нас барсан хэрэг цагдаагийн байгууллагууд дээр шалгагдж байгаа. За одоо шүүх эмнэлгийн задлан шинжилгээний нарийн дүгнэлт гараагүй байна. Биологийн шинжилгээний дүгнэлт гараагүй байна. Хөлийн шалтгаан тодорхой усны дараа бид нар энэ талаар мэдээлэх боломжтой. Тэгэхээр энэ дээр бол одоо яг нарийн хөлийн шалтгаан юунаас олж амнаас нь охорсон байна вэ гэдэг нь одоогоор эцэлэн тогтоогдсон учраас бид нар мэдээлэх боломжтой. Ер нь энэ харт тамхины хэрэгтэй холбогдуулж асуухад ялангуяа одоо өсвөр насныхан тэр дундаа ерөнхий боловсролын сургуулийн ахлахангийн сурагчид ямар нэгэн одоо мансууруулах төрлийн бодис хэрэгжилж байгаад баригдсан гэдгийг мэдээлэлүүд маш их явдаг шүү дээ, тийм ээ. Цагдаагийн байгууллагаас ер нь хяналт шалгалтууд яаж хийж байна? Хүүхдүүдийг бас урьдчилан сэргийлэх ийм боломж ямар боломж байна те эцэгчүүд тандаж мэдээлэл өгвөл. Тийм харт тамхи цагдаагийн байгууллагын цагдаа ерхий газрын харт тамхитай тэмцэх газраас энэ мансууруулах юм систем нөлөөлөх бодисын хууль ус эргэлтэд тэмцэх энэ ажлыг бол эрчимтэй тасралтгүй зохион байгуулж байгаа. Энэ хэрэгт холбогдуулан одоо хэд хэдэн бүлэгтгээдүүдийг нийлэрүүлээд ажлын баримтлаад шалгалтын ажиллагааг бол тасралтгүй зохион байгуулж байгаа юм л да. Тэгэхээр хамгийн харамсалтай нь энэ мансуурж байгаа, энэ хууль бусаар худалдаалж байгаа, тээвэрлж байгаа, хадгалж байгаа энэ хүмүүсийн насны одоо хүмүүсийн аваад үзэх юм бол дандаа залуучууд байгаа нь маш харамсалтай. Тэгэхээр одоо яг л эд хөдөлмөрлөх сурч боловсрох ажил дээр одоо амжилт гаргах энэ насны залуучууд маань мансуураа явж байгаа нь туйлын харамсалтай. Цагдаагийн байгууллагаас нөлөөллийн олон арга хэмжээндийг явуулж байна. За урд өмнө мансуур төрлийн бодис хэрэглээд шүүхээр хорихоо шийдэхдээ гарч ирсэн усаа дахин холбогдож байна. Тэгэхээр үүний цаана одоо энэ мансуурч донтцсон одоо нөлөө одоо энэ донтцсон этгээдүүдийг одоо имжлэх гэдэг юм уу. Энэ олон төрлийн арга хэмжээг энэ төрлийн байгууллагууд хамтдаа явуулж ийнэ гэдэг хэрэг тасан зогсоох. Цаашаа өрсөн зэрэглэх энэний хүрээг нь хумах юм одоо боломжтой. Цагдаагийн байгууллагаас бид нар холбогдох, илрүүлэх, тасан зогсоох энэ ажлуудыг бол тасралтгүй өдөр шөнөгүй манай харт тамхитай тэмцэх газрын албаагч ажиллаж байдаг. Тэгэхээр энэ залуучуудын одоо баригдсан хүмүүсийн хэдүүлэг тайлбар дээр бол хвшил одоо найз нөхдийн одоо санал болгосноор ирэлсэн гэж иймэрхүү юмуд ихтэй байдаг. Тэгэхээр эцэгчүүд ялангуяа одоо энэ залуучууд маань хин нэгний одоо энэ буруу ташаа
энэ сайн сайхан энийг хэлэх юм бол гоё байдаг гэдэг бодлогоор мөнгөнд нь итгээд энэ одоо мас урд төрлийн бодис хэрэглэх юм бол насан туршны хад болдог. Ерөө хард амих мас урд бодис нэг л хэрэгэлсэн бол тэгэл үр дүн нь бол одоо эрүүл мэндээрээ хохирно, эд хөрөнгөөрөө хохирно, эрх чөлөөгөөрөө хохирно, эцэст амь насаараа хохирно гэдэг л дөрвөн л зүйл хүлээж идэв. Үүний цаана гэрэлтэй гэдэг нэг ч зүйл байхгүй. Та нэгэн тал одоо энийг хэрэгэлсэн бол үүний цаана үр дүн нь бол ерөөсөн юм. Татгалзах хэрэгтэй, мөн нөлөөллөөс энэс татгалж сурах хэрэгтэй. Залуучуудаа ганц зүйл хэлээ. За харт амхны хэрэг дээр бас одоо манай улсын иргэдээс гадна манай улс руу чиглэсэн гадны бас нэлээд ийм урсгал байна тийм ээ. Цагдаагийн балбаас шиг мэдээлэл өгдөг. За өнгөрсөн хавар одоо гадаад улсын багш нар залуучууд Монгол улсад багшлагаар орж ирсэн нь харт амх одоо худалдаж борлуулдаг хүмүүс байдаг нь одоо тогтоогдсон тийм. Танахаас дайшин баривчилсан юм үйл ажиллагаа болж байсан. Энэ хэрэг юу болсон бэ? Энэ бол одоо багш гэдэг нэрийн дор орж ирж Монгол улсад энэ харт амхны төрлийн зүйл хөтөлбөр борлуулах гэж байгаа. Тасан зогсоогдож баривчлагдсан. Маш их хэмжээний одоо мас урд төрлийн бодисыг Монгол улс руу нэвтрүүлсэн. Хэрвээ энийг манай одоо цагдаагийн байгууллага харт амхтай тэмцэх газрын аль багчд илрүүлж чадаагүй байсан тохиолдолд тэр их хэмжээний харт амх одоо Монгол улсад хэрвээ тараагдсан бол үүний цаана маш олон хүмүүс хохирох, маш олон залуучууд одоо энд одоо автах ийм одоо зүйл байла. Цагдаагийн байгууллага харт амхтай тэмцэх газрын аль багчд энийг одоо хар зах зээл гэж яриад байгаа. Нийлүүлэхээс өмнө дасан зогсоож энэ гэмтэтгэлүүдийг одоо холбогдох ингээд шалгалтын ажиллагаа явагдаж байгаа. Тэр улсад бас цагдаа өрөөдөө шалгаж байгаа. Тэгэхээр энэ бол аг багш гэдэг халавчин дор гэж Монгол улсад орж ирсэн ийм зохион байгуулалтын этгээдүүдийг ингэж олж илрүүлсэн байна. Тэгэхээр ерөн бол энэ харт амх мансууруулалт төрөл энэ бодис ургамал одоо энэ Монгол улсад ингээд дамжин өнгөрөх байсан бол одоо хэрэглэгч чин төвшөнд үнэлэгдээд байна гэж олон улсад судалгаар гараад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ рүү чиглэсэн гадны одоо гэмт бүлэглэл бол Монгол улсад нэвтэрч ингэж эхэлж байгаа юм. Энтэй бол цагдаагийн байгууллага бол амжилттай тэмцэж байгаа. Тэгэхээр Монголын энэ залуучууд маань энэ хортой, хөнөөлтөө энэ одоо ямар ч тийм гэрэлтэй гэдэг зүйл байхгүй юм. Татгалзаач гэдэг л энэ зүйлүүдийг яриад байгаа. Хин нэгний одоо хүчээр бол биш тийм залуучуудыг буруу үлгүүд уурал, буруу үнтэй нөхөрлөл сонирхсон ийм зүйлээс болоод энэ одоо хараараа энэ одоо зүйлрүүлэнд орчоод байна л. Энтэй бол цагдаагийн байгууллага бол тэмцэж байна. Бусад байгууллагууд ч гэсэн эцэг эхчүүд, залуучууд маань өөрсдөө санаачлал гаргаж ийм зүйлээс бол холхол байх хэрэгтэй. Цагдаагийн байгууллага бол илрүүлнэ. Үүний дараа бол та бүхэнд бол ямар ч боломж байхгүй. Нэгэнт та хэрэглээд хэлсэн бол цагдаагийн байгууллага эзэн нэгэн цагт хаалгаж зогсуулна, хуулийн хариуцлага хүлээх болно. Тэгэхээр бол үүний цаана гэрэлтэй гэгээтэй сайн сайхан юм ч байхгүй гэдгийг бол бид нар байнга л хэлж байгаа. Монгол улсын засгийн газар байгаль орчин аялал жуулчлалын орчны бохирлыг бууруулах, үндэсний хорооны агаар орчны бохирлыг бууруулах зорилгын хүрээнд амьдрах орчин нөхцөлөө сайжруулахад зориулан худалдан авсан бүтээгдэхүүн үйлчилгээний зээлийн хүүд хөнгөлөлт үзүүлэхээр болсон байна. Энэ хүрээнд Төрийн банк ногоон зээлийг 9% хүүтэй олгох юм байна. Монгол улсын засгийн газар байгаль орчин аялал жуулчлалын яам орчны бохирлыг бууруулах үндэсний хорооноос агаар орчны бохирлыг бууруулах зорилгын хүрээнд амьдрах орчин нөхцөлөө сайжруулахад зориулан худалдан авсан бүтээгдэхүүн үйлчилгээний зээлийн хүүд хөнгөлөлт үзүүлэхээр боллоо. Үүний дагуу байгаль орчин аялал жуулчлалын сайд орчны бохирлыг бууруулах үндэсний хорооны дарга Цэранбат Монгол улсын хэмжээнд хамгийн өргөн сүлжээ бүхий Төрийн банк, Хаан банк, Хас банктай хамтран ажиллах гэрээнд гар үзүүлзурлаа. Энэхүү гэрээ хийснээр орчны бохирлыг бууруулах үндэсний хорооны шалгуурыг хангасан бэлтгэн нийлүүлэгчээс цэхэлгаан халаагуур, дулаалгын материал, эко ариун цэврийн байгууламж худалдан авах, суйрлуулах зорилгоор банкнаас авч буй ногоон зээлийн хүүд 9% хөнгөлөлт үзүүлж зардлыг улсын төсвөөс санхүүжүүлэхээр боллоо. Шалгуурыг тухайн өрхөд зээлдэгчдэд мэдээж тавина. Мөн одоо зээлээр олгогдох бүтээгдэхүүнийг нийлүүлж байгаа аж ахуйн нэгжид чанар аюулгүй байдлын одоо урт хугацааны баталгаа бас аж ахуйн нэгжүүд маань гаргах ёстой гэдгийг бас анхаарах хэрэгтэй байна. Монгол Улсын засгийн газар байгаль орчны яам орчны бохирлыг бууруулах үндэсний хорооноос санаачлан орчны бохирлыг бууруулах зорилтын хүрээнд иргэд одоо өөрсдийн орчин нөхцөлийг сайжруулахад зориулж одоо бүтээгдэхүүн үйлчлэгээ худалдаа авсан тохиолдолд зээлийн хүүдээр одоо хөнгөлөлт үзүүлж байгаа шийдвэр гарсан юм байна. Тэгээ энэхүү ажлын хүрээнд өнөөдөр Төрийн банк болон байгаль орчны яам одоо хамтран ажиллах гэрээнд гар үсэг зурлаа.
Энэхүү гэрээний хүрээнд иргэд маань болохоор бионойл, цахилгаан халаагуур болон барилгын дулаалгын материал одоо өөрийнхөө иргэдэл алах тийм барилгын дулаалгын материал худалдаа авсан тохиолдолд одоо зээлийн хүүд нь хөнгөлт үзүүлээд жилийн одоо 9% хүүтэй зээл болгохоор болж байгаа гэсэн. Ер нь бол ногоон зээлийн хүү маань өөрөө төрийн банкны хувьд бол 18% хүүтэй байгаа. Сайхан бид ногоон зээл гэдэг бүтээгдэхүүн гаргаад 100% цахилгаан автомашин скутер ундаг дугаа авсан тохиолдолд уучлалгаа төлбөргүй одоо хүүгийн 18% хүүтэй зээл гаргаж ирсэн бол хүү гэрээний хүрээнд өнөөдөр цахилгаан халаагуур барилгын дулаалгын материал болон бионойл авсан тохиолдолд 9% хүүтэй зээл авч болох нэ. Монгол улсын бүх хот суран газар салбартай төрийн банкны хувьд нийгмийн хариуцлага хэрэгжүүлэх зорилгоор байгальд ээлтэй бизнесийг дэмжиж экологи дээлтэй орчныг бий болгох зорилт тавин эко боловсрал олгох хаян тос хөтөлбөрийг хэрэгжүүлэн ногоон зээлийн үйлчлэгийг харилцагчдаа санал болгож байна. Байгальд ээлтэй хүүний хөнгөлөлттэй төслийн зээл нь сарын 1.5% буюу 1 жилийн 18% хүүтэй төрийн банкны ногоон зээлийн үйлчлэгэнд хамрагдах бөгөөд зээлийн хүүд 9% хүүний хөнгөлөлт үзүүлснээр харилцагч авсан зээлийнхээ хүний 9%-ийг төлж үлдсэн 9%-ийг улсын төсөөс төлөх юм а. Жишээлбэл 10 сая төгрөгийн дулаалгын материал худалдан авахаар 30 сарын хугацаатай жилийн 18% хүүтэй зээлийг төрийн банкнаас авах тохиолдолд харилцагч 1.2 сая төгрөгийн хүүгийн зардал хэмнэх юм а. Саяхан төрийн банкнаас цахилгаан скутер ундаг дугуй эко автомашин худалдаа авч буй харилцагчдаа зориулан урьдчилгаа төлбөргүй 1.5-аас 1.6% хүүтэй ногоон зээлийн үйлчлэгийг зах зээлд гаргасан юм а. Халуун цэг мэдээллийн хөтөлбөр үргэлжлүүлээд та бүхэндээ цагаагаар мэдээллийг танилцуулъя. Хэрхэм үзэгч та бүхэндээ халуун цэг мэдээллийн хөтөлбөрөөр танилцууллаа. Хамтдаа байсан баярлалаа. Таны маргаашийн ажил үйлс тань өдрөг бүтэмжтэй байх болтугай. Сайхан амраарай.